Манай галтгоо бүр дэлбэрсэн байна. Тэгээд өнөөдөр толгой гэртээ исэн. Тэгээд надад амар baby харахад туслаа. Тэг би юм захиалсан, тэрийг бүгд unboxing хийх. Чи нэг аимшигтэй амби чинь байлаа. Амби хийдэг байсан. Тэгээ болсон. Тэгээ одоо болсноос хойш Монголд амби бүр албан ёсоор орж ирэнгүүтлээ амар лаг болцсон юм байна. Тэгээд би одоо анх удаа баг хэдэн жилийн дараа юм бэ? Юм захиалж үзэх чинь. Үзсэн. Тэгсэн чинь ингээ гэрээ хаягаар хүрээд ирд юм байна. Тэгээд би амби хийдэг яхта бүр 1000 хэдэн зуун хүнтэй багтай байсан. Солиод байгаа. Одоо англиас ирчээд амби хийсэн шүү дээ. Нэг хэсэгтээ мэдээд хийхэ болоод англиас ирчээд амби ч болсон юм аа. Йоо, өөрөө бараагаа зугал хүмүүс хүн амьтанд ингээл хайрцаг бараа зурж өгвөл одоо бол хүмүүс ч ихтэй амар лаг цэнгэр хийх нь шүү дээ. Тэгээ зүгээр л гэрээ цэвэрлэх юмуд авсан дөө. Аа, нэг амби нэг юм юмнууд айлуудад байдаг. Би бол нэр амби хийхдээ бүр яг тэр нэг юм ганцын 8 8 8 гэдэг лүү. Бараг тэрэн шиг хийдэг байсан юм шүү. Ой, хоолой яцгаа. Би энд гоё юм хийх гээд байна. Ой, орлоо. Орлоо. Авто дагналцсан. За, бүгдээ iPhone-ы unboxing хийцгээе. Би iPhone Pro 1 терабайттай авсан. iPhone Pro. iPhone 17 Pro 1 терабайт багтаамжтай. Oh my gosh. За. Оо! Хүү, ямар сонио хэлбэртэй юм. Оо! Хүү, юм жижиг утас ирсэн чи амар гоё юм. Би штэ тэ дандаа Pro Max утас ирээ, тэгээд ингээд утсаа охин дээр унгаач яана гэж би ойрд амар бодсон штэ. Амар том утас ингээд га дандаа хоёр гараар ингэж ярьдаг хгүй юу. Тийм жижиг утас ингээ авмаар исэн. Тэгээд юм жижигхэн size тай авсан байгаа. За. Вау! Одоо шууд асааж олно өстэй. Яа, юу гинэ? Select your country or region гинэ. Наа чи нилээ хорч. Юу н өдөрт бараг 3 4 л тусах юм бэл. За, за, холбосон дээр гэж үү? За. Одоо миний охин өөрийгөө аралчих. Өө чи. Ийм ялдам штэ хөрхийн арай. Одоо ингэж. Оо, сайн байна. Өстой сайн байна. Ингэж хэрхэрдэг ахгүй юу? Тий. Маав нь тийм зүгээр шүү. Йоо, ногооны өсвэ. Ингээд томрон доо. Оо, тий. Одоо ингээд зөндөө юм яриад байгаа юм. Ой, baby. Нараа тулгаа гард ийн. Чи надад дурлцсан юм уу? Оо, миний охин аавыгаа олж хараа, чамайг олж харааг байх чинь чи олоод харсан юм уу? Тэгээд дуртай гэдгийг хэлж байгаа юм уу? Оо, чи яг маргааш өндөр ирэн дээр очих юм. Аа, за. Ариун жаяа бас миний хайр. Алтчинтгийн ухаарлан хөө. Нэг зүглэнгийн үүдэн чи дахөө. Отарч үзээгүй миний сэтгэлээ. Чи намайгаа зүлэн үнсээрээ. Ой, bless you. Ой, bless you. Хүүе, ингээ ийм амар инээмтгий болоод идэм ихтэй. Аа, ичээд байгаа юм аамасаа. Хатгаа юм яах вэ? Оо, луна бас тоолгомоор байгаа. За. Яах юм? За, жоохон эргэлж. Аа. Аав нэм гоё ингээ булчинтай болчихвол чамд гоё юм уу? Аа? Яах вэ? Аав ингээ жоохон булчинтай болчих. Аав нь булчинтай болоод чамайг бүр том болохоор өргөж явна штэ. Тий. Тийм үү. Би чамд өнөөдөр болсон юм а яриад байгаа штэ. Аваа. Чи өнөөдөр юу дүүдсэн? Аа? Өнөөдөр лаг ресторан энэ төр ороод Юу дүүдсэн миний охин? Хаагаар явсан миний охин? Оо, тийм үү. Тэг гоё байсан уу чамд? Аа, ямар байсан? Мохой шиг. Үгүй, зөндөө тайван гоё унтсан штэ. Зөндөө гоё гоё юм зүүдлээд бүр сэрхгүй байсан штэ. Одоо ч гоё юм уу? Яах юм миний охин? Одоо үгийнхаа тод. Оо, да да да. Вэ вэ вэ. Яаш юм Зөндөө юм болсон юм. Миний охин үнэхтэй яасан? Үнэхтэй мөн булаацалтаа л идээд байсан үү? Үнэх чинь нэмэмиг идээд байсан юм уу? Оо, тийм үү. Үнэхт хоёр тэгээ чи сайн мөн идэж чадаагүй юм уу? Тэг үнэг яваад гисэн юм уу? Чи тэгээ зөндөө мөн идсэн юм уу? Оо, ямар сони юм бэ тэр үнэгтэй? Оо, тэгээ үнэг явсан чи чи зөндөө мөн идсэн юм уу? Ваа, чи ямар мундаг. Одоо чи тэгээ татгалан байгаа юм уу? Одоо чи зөндөө татгалан байгаа юм уу? Ингээд идсэн гинэ. Ваа. Янз юм аа чи нэрээ. Wow. My baby's so pretty, look. Wow. Ами өстө хөөрхөн бэ. Нүял ихчийнх нь хэрэгжилжсэн толгойн юм. Юу хөөрхөн даанч жоохон томдоод юм тий. Яа. Аа. Амингийн хувцас шүгэ ухсан юм. Йоо, тийм гарч ирсэн. Тий, хөрх юм гарч ирж байгаа сте. За. Аа, өнөөдөр юу болсон бэ гэхлээр штэ. Би одоо бараг хаанаас эхлэж мэдэхгүй байна. Ямар ч хийсэн бит хоёр ингээ гэрээ баг багаар янзлаад байгаа. Тэгээ одоо амингийн шүүгээ нэрх гэж ашиггүй төгөхгүй бол ингээл энэ тэнд бондор бондор юмнууд байгаад байгаа. Гайгүй том шүүгээ юм шиг байна гэж найдаж чинь. Тэгээ шүүгээ нэрчвэл одоо хувцыг нь хамаг хэрэгслүүдийн тийшээ хийн. За тэгээд аа ингээл диван мивана ингээл уг нь янзлсан юм. Тэгсэн чинь дахиад жоохон яарсан. Би бүр нэг хэсэг сая стресстэй нөгөө рекламны бичлэгүүдийг хийж чадахгүй ингээд байна гэл амжихгүй байна гэл тэгээд тулгаа тэгсэн чинь зүгээрээ чи чаднаа гэл хэлсэн чинь би бичлэгээ хийсэн. Тэгээд юм хийж чадахгүй юм шиг санагдахаар ингээл гинт амар дарклал. Тэгээд надад амар сэтгэл зүйн support өглөө. Зүгээр штэ чи чадсан штэ болж л штэ гэсэн чинь за нэрээ тийм дээ чиг шүү. Би тэгээд үсээ янзлуулмаар байгаа. Удахгүй амуур дээр цаг аваа гэхээр яг охиноо яг яаж зохицуулахаа мэдэхгүй л юм. Миний үс нөгөө будсан будаг нь бүр энд ирсэн ш тараа. Тэгээ энэ хэсэг нэг хар. Би одоо нэмэрс ингээд жиг дүнхтэй болгоод авчмаар байна. Үс уналт жоохон эхэлж байна. Тэгээ би ингэсэн аахгүй Instagram дээр ер нь бол ингээд нэг сар болгон giveaway зарлчия гэсэн шийдвэр гаргасан. Тэгээ хөөрхөн хүмүүст ингээд юм хум гоё хэрэгтэй юмнуудыг өгье гэж бодсон байхгүй яагаад гэвэл ингээд ээж болсноос хойш юу. Хөөе хоёроо зүгээр аарэ. Арчи луна. 50 бэ. Тулгаас энэ хоёрыг усанд оруулсан чи энэ хоёр өнгөрöd. Тэгээд оо юучлаа тэгсэн чи харин ээж нарт хэрэгтэй юм юу байд юм болоо гэсэн чи тэгэл би ингээл хүүхдийн тим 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 хэрэгсэл гэж болох юм болоо гэсэн чи тэр чинь нэр хүн болгонд хүн хажуу аяг нь хүмүүс нь өгчт юм байна дөө. Тэгэл яг ээж нарт хэрэгтэй гэсэн чи салооны ирэх гэвэл яг уу салооны ирэх гоо сайхан ээжэд хэрэгтэй гой амраах барай марай гинэ. Тэгээд тийм юм л үгүй дөө. За манай энэ нөхөр бүр өстө гараа явчлаа гинэ. Пөө. Хайчч ба. Fashion killer гинэ. Бүр тулахчжээ. Вау. За crazy. Тэгээ хүүхэдтэй хүүхдэд тэрсэн. За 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 тэгээд одоо. Поз нь ийм юм уу? Поз нөгөө нэг тэрийг барь та. Аа. Яаж вэ? За тэгээд бэбийн гартаа угчин дээрээ. За бай. За араас нь бит хоёр гарнаа. Аминг жоохон тайвшруулад. Хөө манай бэби яг унтчих. Бид гурав гачуурч явж бичлэг хийх гэж байна. Болроо гэд манай найзтай цуг явна. Энэ өмнөх өмд маань нөгөө стричтэй болохоор ингээ чихэд таарцсан заяа чихсэн байгаа заа. Гэтэ яг хуу амарч барихгүй л юм л та. Ингээ өмд таарсан. Гэтэ энэ хэсэгтээ жоох юм. Аминг өглөөнөөс хойш тулгаа аваад тэгээд би аминг тулгаад өчөөд усанд ороод тэгээд манай хүн бүр шүү дээ. Зөндөө юм яриад ядарч. За би одоо ороо хураагаад тэр хуцуудыг гаргачих гэдэг тулгагийн араас гарах гэдэг байгаа байхгүй юу? Амин гацц. За би гяс амин гомдсон дээр нүрээ зэгцлэгдхий. Би нэг юм setting powder авмаар юм байна. Уг нь бол ийм юу ашиглаж байгаа юм. Аа энэ хүүхдийн уг нь бол эн чинь биш тий. Хуурай пудр гэсэн. Тэгээд би ингээ крем түрхснийхаа араас ингээд тавьж байгаа хгүй юу. Тэгсэн чинь ингээд амар муухай аа юу яагаад тах юм. Хуурай шулаад байгаа юм шиг санагдаад тэгээд би одоо нэг setting powder авах хэрэгтэй байна. Би уг нь тэр нөгөө нэг Inglot гэнэ Польшийн тэр брендийнхыг ашиглаад байсан баггүй юу? Тэр бол амар таалагдсан. Даанч дууссан. Би бүр тэрний хоёрыг ашигласан юм. Тэгээд нэр Instagram дээр ингээд нүрээ яаж боддог вэ? Тэрийг ингээд харуулаач. Тэгэхээр би нүрээ бодсон бичлэг нэр YouTube дээр хийсэн баг шүү. Тэрийг маань очиж үзээрэй. Гэтэ ингээд янз бүрийн л будаг ашиглаж байна дөө. Ингээд every week янз бүрийн дараа нохооны үс нь алдсан. Тэгс болохгүй юу яах вэ? Одоо энэ powder ингээд амар сонь ингээд шингэхгүй заяа. Тэгэхээр би одоо ингэх ёстой юм шиг байгаа юм. Тэнгүүд нараас нь одоо би ингээд шингээхийн тулд уг нь ийм цацаж үдсэж байна. Тэгэхээр бас яг шингэхгүй. Машин дотор нөгөө буудахад хэцүү биш. Энэ гураар нүдэ бодоод гарын тос ойрд амар хэрэг болж байна. Оливия ангаас яаж энэ гарын тосыг авсан юм бэ? Йоо. Аим шигтэй хуурайш чинь. Гар мар бол бүрсээ гарцаач гачин юм л явж. За тэгээд өөр юу хэрэгтэй лээ? Аа уруулаа бодох юм хэрэгтэй. Уруулын глосс тэнд байгаа. За миний нэг улаан глосс аа энэ ах шиг юм. Оо нэр витамин орч. Гарахтаа бэлдээд шил мэл аим ингээ ачидчих. За ямар ч гэсэн гарахаас өмнө заавал витамин уух хэрэгтэй. Төрсний дараа одоо ингээ үс унах гэж байна. Тэгээ амвын дадлыг сууж байгаа. Угаасаа тэрнээс өөр витамин байгаа л та. За энэ утсандаа кейс авахгүй бол унаад байна. Тэгээд омега бас уух хэрэгтэй гэсэн. Гэхдээ би яг нөгөө нэг удаа омега уугаад за өлөн дээр уугаад мангар юм шиг тэгээд өвхтлээ бөөлжчихсэн байхгүй юу? За би тэд гачуурт явж байна. Энд тулгаа байна. Тэнд манай болроо байна. Хойлоо байшинд олвол тэгэл ингээл гарал сэлэнг орч. Аа. Тийм үү? Энэ хоёрыг ингээ хамтарсан гэхээр айгүй гоё хүлээлттэй байсан. За. Тэгсэн чинь жоохон хүлээлт төрөх байгаа уу? Genie makes wish гэх. Энэ кино. Чи тэр нөгөө Юу зариал мэдгүй мэдгүй. Энэ Сүүзиг хараач бүр амар хөөрхөн байгаа зү. Сүүси бол хөөрхөн байна. Тэгэхээр тэр залуу бол мэдгүй. Crazy гэдэг юу үзчихсэн нөгөө Goblin-ийн Энэ эмэгтэй нь psychopath заяа. Аа? Кинон дээр Psychopath ахаар яг уу. нөгөө нэг юм солонгос алуурчтай кинонууд чинь ер нь цуврал алуурч чи ихэнх psychopath гэдэг шүү дээ. Наа чи юу psycho юм уу тэгээд? Энэ psychopath гэхдээ алуурч юм биш. Аа за. Одоо psychopath-ийн одоо тийм байж болох сайн дүр нэг юм. За бид нар гачууртад ирлээ. эргүүлэх малгай. За манай хаус Хаагур норт. Вау. За, агшааны хаалгаа нийлэх гэж байна. Амар зэм тийм. Харин гоё юм. За.